Монгол улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол улсын их хурлын гишүүн сандгийн бямц цогтоос 2021 оны 4-р сарын 1-ний өдрийн 13 дугаартай албан бичгээр Ховд Баян уулгийн Ус аймгийн нутгийг дамнан шижигтийн хавцалт хэрэгжүүлэх Эрдэнэ бүрэнгийн 90 мегаваттын хүчин чадалтай усан цахилгаан станцын барилга, угсралтын ажлыг эхлүүлэх төслийн талаар байгаль орчин аялжуулалтын сайдад 3 асуулт бүхий асуулга тавьсны хариуг бэлтгэн танилцуулж байна. Асуулга 1. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын барилга байгууламжийн бүтээн байгуулалтын ажлыг хийх явцад болон бүрэн ашиглалтанд орсны дараа байгаль орчинд үзүүлэх нөлөөлөл, судалгааны тайланг олон нийтэд нээлттэй ил тод хэрхэн танилцуулах талаар. Монгол Улсын Засгийн газрын 2018 оны 160 дугаар тогтоол, 2021 оны Монгол Улсын Засгийн газрын 42 дугаар тогтоолоор Ховд аймгийн Эрдэнэ бүрэн, Мянгат, Баян уулгийн аймгийн Баяннуур, Ус аймгийн Өмнөговь сумдын нутагт шижигтийн хавцалт Эрдэнэ бүрэнгийн 90 мегаваттын цахилгаан станц барих төслийг хэрэгжүүлэх станцын барилга угсралтын ажлыг эхлүүлэхээр тусгасан. За мөн Монгол Улсын Засгийн газрын 2019 оны 357 дугаар тогтоолоор уг усан цахилгаан станц барихаар төлөвлөсөн 28,000 га газрыг улсын тусгай хэрэгцээнд авсан байна. Улмаар байгаль орчны нөлөөллийн ерөнхий үнэлгээг 2019 оны 10 дугаар сард хийж гүйцэтгэсэн, байгаль орчны нөлөөллийн наривчлсан үнэлгээ хийх зөвлөгөө үйлчилгээний гүйцэтгэгчийг эрчим хүчний яамнаас New Gedro Project Enco компани түншлэгийг шалгаруулсан байна. Эдгээр хоёр компани 2021 онд байгаль орчны нөлөөллийн наривчлсан үнэлгээг хийж гүйцэтгэсэн байна. New Gedro Проект компани өнгөрсөн хугацаанд 32 төслийн наривчлсан үнэлгээг хийж гүйцэтгэсэн туршлагатай, Enco компани 1184 төслийн наривчлсан үнэлгээг гүйцэтгэсэн туршлагатай компаниуд байна. Байгаль орчны яам наривчлсан үнэлгээний тайланд дараах 14 шүүмжийг өгсөн байна. Тухайлбал төслийн нөлөөлөлд өртөх, айл өрхийн газрыг чөлөөлөх, нүүлгэн шилжүүлэх, нөхөн олгуур олгох, тэдний хэвийн амьдрах нөхцөлийг хангах төлөвлөгөө гаргаж, зардлын их үсрийг хаах, түүнийг хариуцсан хэрэгжүүлэх байгууллага, албан тушаалтныг төсөл хэрэгжүүлэгч байгууллагатай тохиролцсон тайланд тусгах. Төсөл хэрэгжих 6 багийн Ховд аймгийн Эрдэнэ бүрэн сумын Баян гол багийн иргэдийн нийтийн хурлаас бусад багууд уг төслийн үйл ажиллагааг хэрэгжүүлэхийг дэмжээгүй байна. Иймээс Ховд, Ус, Баян уулгийн аймгийн засаг дарга, иргэдийн төлөөлөгчдийн хурал, сумдын засаг дарга, иргэдийн төлөөлөгчдийн хуралтай хамтран ажиллаж саналыг дахин авах. Төслийн хэрэгжих газраас 10,000 орчим га газар усан давтах тул үүссэн нуурын экосистем нь тухайн орчинд амьдарч байгаа айл өрхөд үзүүлэх эрг болон сөрөг нөлөөллийг тооцох, бэлчээрийн усан хангамж бусад зүйлийг тусгах, усан цахилгаан станцын барилга болон бусад дэд үтцсийн барилга байгууламжид ашиглах 1.2 сая метр куб түгээмэл тархацтай ашигт малтмлыг хангахаар сонгосон газар, за түүнээс ашиглах холбогдох хууль тогтоомжтой ашиглах газар нь холбогдох хууль тогтоомжтой нийцж байгаа эсэх талаар тайлбар өгөх, эрх бүхий байгууллагаар шийдвэр гаргах, усны газраар ус ашиглах боломжит нөөц, техникийн шийдэл талаас нь дүгнэлт гаргуулж тайланд тавсаргах, дүүцүүлэн хамгааллын ажлын хүрээнд аргал хонь янгар яма минжиний хувьд ямар арга хэмжээ хаана хэрэгжүүлэх, тусгай хамгаалалттай газар нутгийн менежментийн ямар үйл ажиллагааг хаана хэрхэн зохион байгуулах, загас дамжуулах суугийн ямар хувилбарыг санал болгох, хэрв суугийн байгууламж нь хүндрэлтэй бол загас зөөвөрлөх, шилжүүлэх хувилбарыг боловсруулж тайланд тусгах, ялангуяа Монгол хадрангийн үржлийн үед үржлийн сүргийг далангийн дээд хэсэгт зөөвөрлөх, шилжүүлэх ажлыг хийдэг байх. Төсөл хэрэгжих талбай түүх соёлын өвд хамаарах ажлыг хэрэгжүүлэх зардал болон уг ажлыг гүйцэтгэх талаар шинжилгээ ухааны академийн археологийн хүрээлэн болон бусад холбогдох хүрээлэн судалгааны байгууллагуудтай хамтран ажиллах чиглэлээр тодорхой зөвлөмж өгөх. Төслийн байгаль орчны нөлөөллийн үнэлгээ, байгаль орчны менежментийн төлөвлөгөөний хэрэгжилтийг олон нийтэд хүргэх, мэдээллийг ил тод хангах талаар захиалагч гүйцэтгэгч байгууллагын үүрийг тодорхой тусах зэрэг шүүмжийг өгч ажилласан. Дээрх шүүмжийн дагуу эрчим хүчний яам болон үнэлгээний компани байгаль орчны нөлөөллийн наривчлсан үнэлгээний тайланд холбогдох нэмэлт тооцоо судалгаа, засвар өөрчлөлтийг хийж 2021 оны 4-р сард мэрэгжлийн зөвлөлийн хурлаар хилцүүлэхээр ирүүлсэн.
мэрэгжлийн зөвлөлийн хурал 2021 оны 5 дугаар сард дахин хуралдаж 3 аймгийн 4 сумын нэгээс бусад багийн иргэдийн нийтийн хурал төслийн үйл ажиллагааг дэмжээгүй асуудлыг авч үзээд эрчим хүчний яам, үнэлгээний кампан болон орон нутгийн иргэдэд төслийн эдийн засаг, экологийн ач холбогдол, сөрөг нөлөөллийг бууруулах арга хэмжээ, газар чөлөөлөх, нөхөн олгор олох хуваарь зэргийг дахин дэлгэрэнгүй танилцуулж, саналыг авч тусгасны дараагаар үнэлгээний тайланг баталгааж авахар шийдвэрлсэн юм а. Мэргэжлийн зөвлөлөөс гаргасан санал зөвлөмжийн дагуу эрчим хүчний яам болон үлгээний кампан холбогдох засвар өөрчлөлт тооцоолыг хийж 2021 оны 5 дугаар сараас 9-р сар хүртэлх хугацаанд багийн иргэдийн нийтийн хуралд байгаль орчны нөлөөллийн наривчилсан үнэлгээний тайланг дахин танилцуулан санал авах ажлыг дахин зохион байгуулсан. Үүний дараа 2 аймгийн 3 сумын 5 багийн иргэдийн нийтийн хуралаас уг төслийн үйл ажиллагааг дэмжсэн саналыг өгсөн. Харин Ус аймгийн Өмнөговь сумын Улэст багийн иргэдийн нийтийн хурлаас Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцыг барих төслийг дэмжээгүй хэвээр байна. Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн 6-р зүйлийн 2-р хэсэгт иргэн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийнхээ хүрээнд газрын хэвлийн баялагийг ашигласнаар байгаль орчинд үзүүлэх нөлөөллийн талаар мэдэх эрхийг баталгаажуулахар хуульчилсан тул байгаль орчныг хамгаалах тухай байгаль орчинд нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг боловсруулан улсын хуралд өргөн мэдүүлээд байна. Эдгээр хуульд нэмэлт өөрчлөлт оруулснаар аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын ирэх үүрэг болон төсөл хэрэгжүүлэгчийн үүрэгт тухайн төслийн үйл ажиллагаанаас байгаль орчинд үзүүлж байгаа сөрөг нөлөөллийн талаар иргэнд мэдээлэл өгөх, мэдээлэлээр хангах, иргэний мэдэх хэрэг хангахдах юм а. Асуулга 2. Нөлөөллийн бүсэд хамрагдаж байгаа зарим айл өрх иргэдэд нөхөн олгор олох шиглэлээр Монгол Улсын Засгийн газар байгаль орчин аялжуулчны яам болон бусад холбогдох байгууллагууд хэрхэн анхаарч байгаа талаар. За төслийн нөлөөлөлд 3 аймгийн 4 сумын 6 багийн 270 өрхийн 1100 гаруй хүн амьдарч байна. Төслийн хүрээнд өртөх айл өрхийг нүүлгэн шилжүүлэх болон нөхөн олгорт 9.5 тэрбум төгрөг шаарддаг урьдчилсан тооцооллыг гаргаад байна. Байгаль орчин аялжуулчийн сайдаас 2020 оны 4-р сард эрчим хүчний яамд төслийн нөлөөлөлд өртөх айл өрхийн газрыг чөлөөлөх, нүүлгэн шилжүүлэх, нөхөн олгор олгох, иргэдийн хэвийн амьдрах нөхцөлийг хангах төлөвлөгөө зардлын талаар аймаг сумын засаг дарга иргэдийн төлөөлөгчдийн хурлалтаа өрчлөн тохиролцож, зардлыг улсын төсөвт үе шаттайгаар суулгах, ямар байгууллага албан тушаалтан хэрэгжүүлэх болон бусад асуудлыг тодорхой болгуулахар хандсан. Эрчим хүчний яамнаас 2022-оос 2024 оны хооронд дээрх нөлөөлөлд өртөж байгаа 270 өрх болон Ус аймгийн Өмнөговь сумын Улэст багийн төвийг үе шаттайгаар нүүлгэн шилжүүлэх ажлыг гүйцэтгэх ерөнхий төлөвлөгөө гаргасан байна. Мөн Монгол Улсын ерөнхий сайдын 2021 оны 112-р захирамжаар Эрдэнэ бүрэнгийн 90 мегаваттын хүчин чадал бүхий усан цахилгаан станц барих төслийг хэрэгжүүлэх ажлыг шуурхаа зохион байгуулах дэмжлэг үзүүлэх үүрэг бүхий ажлын хэсгийг эрчим хүчний сайдаар ахлуулан бусад төлөөллийг оролцуулан ажиллаж байна. Өнгөрсөн хугацаанд ажлын хэсэг 2 удаа хуралдаж, Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц барих төслийг хэрэгжүүлэхэд шийдвэрлэх шаардлагатай асуудлаар наривчилсан төлөвлөгөө гарган ажиллаж байна. Ажлын хэсгээс өгсөн чиглэлийн дагуу Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц барих төслийн нэгж газар дээр нь 2 удаа очин ажиллаж, Ховд, Баян Улгийн Ус аймагт дид ажлын хэсгүүдийг байгуулан ажиллаж байна. Энэхүү усан цахилгаан станц бүрэн ашиглалтанд орсны дараагаар Хар Ус Нуур, Ховд голын сав газарт оршиж байгаа дөрвөний усан цахилгаан станц Хар Ус Нуур, Чон Харайх гол, Хар Нуур, Тээлийн гол, Хомын хоолой дөрвөн нурт үзүүлэх хуримтлын нөлөөллийн үнэлгээг байгаль орчинд нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хуулийн дагуу дахин хийх шаардлагатай болно. Асуулга 3. Усны тухай хуульд эрчим хүчний зориулалтаар ус ашиглах талаарх зарим зохицуултыг илүү сайжруулах, ус ашигласны төлбөрийг одоо байгаа хуваас 2 хуваар нэмэгдүүлэх, усан цахилгаан станц байгуулагдах аймаг сумдын иргэд аж ахуй нэгжийг эрчим хүчний үн тарифыг хямдруулах буюу үндсэн өртгөөр нь тооцсон дэмжлэг үзүүлэх эрхцүүн орчин бүрдүүлэх боломжтой эсэх талаар. За Оросын холбооны улсаас импортоор авч байгаа эрчим хүчний хэрэглээнд 64.1 тэрбум төгрөгийг 2020 онд зарцуулсан. За үүнээс баруун бүсийн аймагуд эрчим хүчний хэрэгцээнийхээ 70% буюу 16.9 тэрбум төгрөгийн эрчим хүчийг Оросын холбооны улсаас импортоор авч ашиглаж байна. Харин Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц ашиглалтанд орсноор баруун 5 аймгийн эрчим хүчний хэрэгцээг хангах боломж бүрдэх юм а. Усны тухай хуулиар эрчим хүчний зориулалтаар ус ашиглах аж ахуй нэгжүүдэд ус ашиглуулах дүгнэлтийг усны газар жил бүр гаргаж сав газрын захиргаатаа гэрээ байгуулан ажиллаж байна.
Усан цахилгаан станцад усны нөөц ашигласан төлбөрийг засгийн газрын 2013 оны 327 дугаар тогтоолын дагуу борлуулалтын орлогын 5% тооцож байгаа. Тухайлбал Эрдэн бүрэн усан цахилгаан станцын техник эдийн засгийн үндэслэлд урьдчилсан тооцоолоор 1 кВт цаг эрчим хүчийг өөрийн өртгөө нөхөх 19 жилийн хугацаанд 6 цент буюу 171 төгрөгөөс ихгүй байхаар тусгасан байгаа. Усан цахилгаан станц жилд хэрвээ 366 сая кВт цаг эрчим хүч үйлдвэрлэж 1 кВт цаг эрчим хүчийг 171 төгрөгөөр баруун бүсийн эрчим хүчний системд нийлүүлэхэд борлуулалтын орлогын 5% тооцож усны нөөц ашигласны төлбөрт бид жилдээ 3 тэрбум 130 сая төгрөг төлүүлэхээр урьдчилсан тооцоолыг гаргаж байна. Харин 2% нэмэгдүүлвэл усны нөөц ашигласны төлбөрт 4 тэрбум 380 сая төгрөг төлөх урьдчилсан тооцоолыг гаргаад байна. Усны нөөц ашигласны төлбөрийг нэмэгдүүлэх асуудал дээр салбарын судлаачид үзэхдээ засгийн газрын 2013 оны 327 дугаар тогтоолд нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагагүй гэсэн дүгнэлтийг гаргаж байна. Учир нь усны нөөц ашигласны төлбөрийг нэмэгдүүлэх нь эрчим хүчний үн тарифт шууд нөлөөлөх үндсэн нөхцөл бүрдэх үндсэлттэй гэж үзэж байгаа юм. Цаашид усан цахилгаан станцын ус ашигласны төлбөрийг борлуулсан эрчим хүчний үнээр тооцож байгаа өнөөдрийн практик аргачлалыг өөрчилж байгалийн нөөц ашигласны төлбөрийг турбинаар дамжин гарч байгаа ус өнгөрлөлтийн хэмжээгээр шилжүүлэн тооцох аргачлалыг мөн судалж хэрэгжүүлэх шаардлагатай гэж үзэж байна. За одоогийн хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа журамд байгалийн нөөц ашигласны төлбөрийн орлогыг зөвхөн тухайн нөөцийг хамгаалах нөхөн сэргээх арга хэмжээнд зарцуулахаар тусгасныг өөрчилж банатын төлбөрийн орлогыг байгаль хамгаалах нөхөн сэргээхэд нөөц харгалцахгүй зарцуулах нэмэлт өөрчлөлтийг оруулах журмын төслийг боловсруулан бэлэн болгоод байна. Анхаарал тавьсанд баярлалаа.